Сайн мэцгэн юм задлан гэнэ шинэ дугаарыг хэлж байна. Энэ удаа та бүхэнд дэлхийн ирээдүйг зөвлөсөн гэлтэй ийм киног онцлох болно. За дэлхийн дулаарал босны дараагаар хүн төрөлхтний хувьд дараагийн том асуудал гарч ирсэн. Дэлхийн дулаарал явагдан амьдрал яг тэг цогцолтой гэж байгаатай адил зүйл тохиолдож буулмаас эрдэмтд дэлхийн уур амьсгалыг хүйтэн болох зорилгоор CW7 гэх төхөөрөмжийг ашигласан ч бүтлгүүдэн мөсөлгүй үеийг дахин авчирдаг. Ягш дэлхийн ирээдүйг зөгнөөгүйч нийгмийн давхарх систем хэрхэн явагддаг зэргийг энэхүү бидний ярих чагаа Snowpiercer киногаар дамжуулан сонирхолтойгоор харуулсан байдаг. Алдарт нэрлэх Джон Бухгийн анхны англи дээрх кино болох The Snowpiercer киног та бүхэн өнөөдрийн бай дугаараар онцолж байна. Уг кино маань 40 сая ам долларын зардалтай бүтээд нийтдээ 86.8 сая ам долларын ашиг олжээ. Зураг авалт нийтдээ 72 өдрийн турш үргэлжилсэн байдаг. Уг нэрлэгч маань Memories of the Murder, The Host, Mother гэх зэрэг триллер кинонууда араараасаа гарган өөрийгөө ямар айхтар ухаан бодолтой сүрхий найрагч гэдгийг хэд хэдэн бүтээлүүдээрээ батлаад харуулсан. Үүний араас мэдээж бидний өнөөдрийн дугаараар ярьж байгаа кино болох The Snowpiercer гарсан билээ. Дүн өвлийн тисгэн мөхтөн буюу Идэр Юс эхэлж бүтэ холбоотойгоор уг кино ярахад төгс цохрох үзье. Тус кино зохиол бол 1982 онд хэвлэгдэн гарч ирсэн Ле Транспенеж гэх чөтэ Жаквес Лоб болон Бенджамин Леград гэх нарын бичсэн ижил нэр зохиолоос сэдвлэн бүтээлцсэн гэлтэй. Номын үйл явдал нь кинотойгоо нэлээдгүй төсөөтэй байдаг. Тасралтгүй хөдлөх өстө Snowpiercer хэмээх нэрлэгдсэн галт эргэн дотор хорвоо дөр үлдсэн хамгийн сүүлчийн амт хүмүүсийн хэд хэдэн давхаргад хуваагдсан аж дүр. Хамгийн уртлын галтэрэгний хэсэгт төрсөн бол та өөрийгөө азтай хөвт юм тооцож болохоор харин галтэрэгний хамгийн сүүлд төрсөн гэвэл тухайн хүний өмнөх насандаа нүгэл хийж юм бодогдуулахар тийм л тэнгэр газар шиг ялгаатай нийгмийн давхарг галтэрэгт орчж байдаг. Уг кино Солонгос улсна 2013 оны 100 нээлттэй хийн халуун зууны сэрүүцүүлэн үйл явдалтай болсон хэд хэлдэг байх. Солонгост маш их нэр хүндтэй жүжигчин болох Сон Кан Хо, дээр нь Марвелийн Ахмад Америкийн дүрээр ихэнх хүмүүст танигдсан Крис Эмс, за түнчлэн алдартай жүжигчин Тилда Свинтон нар уг киног хэмжээ. За тэгээд Крис Эмс жүжигчин уг киноны дүрийн сонгон шатруултыг явуудах гэж байгааг мэдээд Бон Жон Хо найруулагчтай тодонцохыг хичээж байсан юм лээ. 2005 оны өвөл найруулагч Бон Жон Хо болохоор одоо ингээд зураач Жан Марк Рошеттийн бүтээсэн Ле Транспернеж хэмээх комикийг Хонгик гих сургуулийн ойролцоох номын дэлгүүрээс олсон гэдэг. Тэрээр комик номыг дуусгатлаа авсан галарсаа алхамч холдлого уншиж дуусгасан байна. Найруулагч хүмүүс галт тэрэг дотор ам өрсөн тэмцэл дунд амьдран нийгмийн давхаргуудад хуваагдсан байсан тунд маш их гайхширлык төрүүлгийн сацуу кино болох хүслийг ч гэсэн өдөөгд амцсан байдаг. Ийхүү найруулагч өөрийн найз бол халдарт Олбой гих триллер кинодраа алдарсан Пак Чан Ук найздаа үзүүлсэн хожим түүнийг хамтдаа найруулах эхлэлийг тавьсан гэдэг. Найруулагчдийн комик номын зураглал болоод дөрүүдийг гайхахын зэрэгцээ сайшааж байсан эдгэж гэсэн тэрээр өөрийнхөө шин дүр шин зүйлсийг уг кинод дээр гаргаж ирэхийг хүссэн бололтой. Бон Жон Хо найруулагч болохоор 75-аас 100 метр хүртэлх дөрүн ширхэг галт тэрэг орхоор кино студид хайх аялалда кино зохиол бэлэн болсны дараагаар гарсан гэдэг. Ийхүү Европын ихэнх студиудаар ажилласны эцэст тэдэнд хоёр сонголт өгдөг. Нэг нь бүгд найрамдах Чех улсын Брандов студид, за нөгөөх нь Унгарын улсын Кордиа студид байсан. За ийхүү хамгийн таатай нөхцөл байсан Брандов студид киногийнхан сонгосон. За ингээд киноны үйл явдал руугаа бүгдээр орцгоё. 2031 он буюу мөсөлгийн 90 үе байдаг. Амьд үлдсэн хүмүүс нийгмийн 3 давхарыг хуваагдсан галт тэрэг дотор ажиллаж үлээ. Галт тэрэг тасралтгүй ажиллаж байж хөлдөж өгөхгүй байх ба гаргасан маршрутын дагуу тойрхон түүнийг 1 жил хэмээн тооцдог бөгөөд өөрөөр хэлбэл галт тэрэг тасралтгүй хөдөлснөр давхар цаг хугацааны хэмжүүр болдог гэсэн үг юм. Эхний давхаргад маш баян тансаг баячууд амьдардаг. Тэдгээрийн хүүхдүүд боловсролыг тасралтгүй олж авдаг. Цөөхөн товчоор хэлбэл галт тэргийн дугаа болохос тэдний амьдралын хэрэгцээ октоос тасраг байгаа. Харин 2 дугаар давхарууд хамрагд хүмүүс нь бачуудын хувьд зарим зүйлээрээ дутуу үйдэж ч ажил хөдөлмөрөө эрхлэн амьдарч үйлч ирэх хүмүүс байдаг. 2 дугаар давхаргийн хүмүүс бачууд идэж уух өмс зүөх гэхэд наад захын хэрэгцээг хангахын тулд ажиллаж хөдөлмөрлөдөг. Ерөнхийдөө тэдний гар хөл хэмээн хэд буруудах байх. Харин 3 дугаар давхарууд галт тэргийг тасралтгүй хөдөлгөх үүргийг хүлээсэн хамгийн ядуу тарч хүмүүс ажид дүрнэ. Тэд бол Жомор хийсэн уур гих зүйлээс өөр зүйлийг амдаа хийх тавлангуу тийм л хүмүүс аа. Хичнээн хүсээд хичээгээд өөр зүйл амруугаа хийх хэрэггүй мэт. Яг л бодит амьдрал дээрх тэр уургийг кино зураг авалт зориулсан далайн замаг, бор замаг, сахар, желатин зэргийг ашиглан бүтээсэн ээж. Тилта жүжигчинд бол тэр амтан зураг авалт ер нь маш их таалагдсан гэсэн. Крис Эмс буюу Куртис Эверетт бол хамгийн доод нийгмийн давхар буюу 3 дугаар давхрын нэг. Тэрээр 3 дугаар давхрын хүмүүсийн айдалаар галт тэргийг тасралтгүй ажиллуулах зорилготойгоор өглөөс өрөө болтол ажилладаг лээ. Галт тэргийн аюулгүй байдлын сайд гэгч Тилда жүжигчний тогсон дүр гардаг бөгөөд тэрээр маш харигс идэж өөрийг нь харигслах гээд ирэхээр хулчгаар царайлаа сүлийн авчиж зүгтдэг нэг. Тилдагийн оронд найруулагч ихтэй хүн тоглоулд нэмэн бодож байсан хэдиж хэдэрхий хүчрэх дүрүүлж магадгүй юмс учир эмхтэй хүн тоглоулсан байдаг. Түншлэн түүний дүр ихээхэн тайван баг үг хэлдэггүй байхаар төлөвлөсөн байсан ч уг эрч хүчтэй жүжигчин тоглоод гороо өршгцэн энэ тэрхүү сайд сүүл хэсэгт нь орж ирээд хүүхдүүдийг игнүүл цогсоод хэмжилт аван нэгэн хүүхдийг сонгонд цааш явдаг. Үүнийг эсргүүцсэн нэгэн нэр түнрө гутлаа шитгэд нь уур нүрсэн болтой шитгэр болдог. Тинхүү эсргүүцсэн эрийн гарыг гадагш 7 минут гарган хөлдөн дараа нь алхаар хаг цохор болдог. Тэгэд нэг гараа харгас агаан хатуу шидвлээс болоод алтхан тэр. Тэгээд зөвсгөн өнөөх аваа эсргүүцсэн эрийн толгой дээр өөрийнх нь шидсэн гутлыг дээр нь 50 гута таа нар бол олны юм ухааны юм ярддаг. Энэ бол маш том дурмжлал. Нэгэн өдөр Куртис хянх зэргүүдийн буунд нь ердөөсөө сум байдггүй гэдгийг мэддэг ба баячуудын эсрэг тэмцгэр шийддэг.
Тэмцэлтэд уларсан хэсэг залуучууд тулцаар тулцаар цааш явахдаа Нам болон түүний охин Юна хоёрыг багтаа хэлсүүлэн цаашаа хамт явхаар болно. Тэдний хамт явж байгаа зорилго бол цоочтой хаалгыг онгойлгох. Галтэрэг булганы төвчтэй хаалганудаар тусгаарладаг байсан учраас аав охин хоёр Корнел гихч хар тамхиг зүйл донтсон ба хэрв хамт явсан хаалганудыг онгойлгож өгсөн тохиолдолд хангалттай Корнелиг өгөхөөр тохиролцдог. Ингээд хаалганудыг онгойлгон явсаар байгаад галтооны хэсэгт ирэхэд тэдний итдэг байсан уурган Жомор хийсэн болохыг Куртис мэдэн бөөлчийн хажуугаар л өнгөрдөг. Харин дараачин галтэрэг рүү ороход тэднийг маш олон зэвсэгтэй хүмүүс хүлээж байх ба нилээдгүй олон хүмүүс тэрхүү хүмүүстэй тулдах явцад амиа алдана. Энэ хэсгийн эхлэлд нөгөө хар хувцастай хүмүүс загасны биеийг зүсэж өвн харагддаг. За найруулагч маань яг энэ хэсгийг бол Godfather киноны хэсгээс сэдвлэн хийсэн гэдгийг бас хэлээд амжсан байдаг. Харин Куртус хэсгүү хурцаан тохох буюу галт тэрэг түнэл доогор орох зур нөгөө сайд гэдсэн хариг савгаг барьцаалж өгөхөд. Энэхүү завшааныг эсэргүүцсэн гэр юу ялдах вүлээ дээ. Нэг гарааг нь өөрөнгөхдөг адилхан болгоод тэр хариг савгаар замчлуулан галт тэрэгний хамгийн урд тал руу очих оролдог. Цааш явсаар явсаар маш олон галт тэргүүдийг дамждаг. Тэдгээр галт тэргүүд баячуудын хэрэгцээг хангах хоол хүнс гих мэт баг зэргийн үйлдвэрлэл явуулдаг хэсгүүдээр дамжин өрөх болно. Дараагийн хэсэг бол жижиг миний сургуул юм. Тэс сургуульд мэдээж баячуудын хүмүүс суралцсан. Харамсалтай тэдний тэрхийг энэ жижиг галт тэргэнд үүрд үлдэх мэтэр угаана. Хүмүүсд л ус өнө гадаах ертөнцийн талаар ямарч мэдлэхгүй гаргал үхэн гэдгийг олж мэддэг. Цаашаа нэлээд тэмцэл болж арайгийн хамгийн ихний галт тэргэнд тэд очиж чаддаг. Тинхүү Куртс тэмцэл эхлүүлсэн зорилгоо инхүү ойлгож эхэлдэг. Түүнд өдөн хадгалгын шинжтэй зурс байн гэрдгээс болоод ерөнхийдөө тэмцэл ихсэн хэд болно. Харин тэрхүү зурсыг галт тэргэний ахмад явуулсан бож тарах ба тэрээр сүүл хэсэгт орших хүмүүсийн тоо ихссэн ба цонхтохын тулд хүмүүсийг төрхөж эхэлсэн байв. Ийм цочирдсан мэдээг дуусан Куртс ахмадтай тэмцэлцэж байх зур Аз гаралтай аав охин хоёр тесрэх бөмбөгийг залган бэлдэж байв. Эхний хэсэгт дурцсан өнөөхөө Юанаг олж тесрэх бөмбөг тесрэн галт тэрэг юу ч үгүй дэлбэрв. Ослоос зөвхөн хүү Юано хоёр амд гарн зузаан хувслан галт тэрэгнээс гарахад тэдний өдөөс цагаан баагаа ширтэн цогсон дэлхий дээр амьдрал үргэлжлэж байгааг илэрхийлэх мэд. Ийм хүү кино мэн төгсдөг. Дугаан кинонд гарах ил дүр зураг нь яг л өнөөгийн нийгмийг хилтгэж байна уу гэхэлээ санагдсан. Хэд баян хүмүүс орд хар шиг газар тансаг амьдралаар амьдрна. Би яг л энэ хүмүүсээс үргэлж урд байна гэсэн шиг галт тэрэгний урдлын хэсэгт амьдарч байгаа нь ил харагддаг. Харин өнөөгийн нийгмийн ихэнх биш нэлээд үсгийг бүрдүүлж буй хэд тансаг биш ч хоёр өдөхгүй хоосон онохгүй бүлгийн хүмүүс мөн түнчлэн нийгмийн дийлэнхийг бүрдүүлж буй хамаг бүр ажлыг нь хийж буй хүмүүсийг галт тэрэгэнд хэрхэн хуваарлагдсан байгааг тав хүн харсан баха. Учиргүй дэлхийн дулаар болоод мөсөлхий үе болохгүй ч гэсэн яг уг дүр зураг маань одоо бидний нийгмийг айхавтар дүрслэн харуулсан хэд болно. Найруулагч яагаад ийм үйл явдал галт тэрэгний дотор өрнөж байгааг тайлбарлахдаа төмөр хайрцсан шорон шиг мэтэр төрөлхийн тулд тэмээсэн гэж өөрөө хэлсэн байдэг. Киноны туршид хүн бүр галт тэрэгийг мөнхөд ажил нь хэмээн мэтэр сурталчилгын хулгай гэхээр идгэ. Гэхдээ тийм байгаагүй. Хүн хүч байхгүй бол мэдээж ажиллах боломжгүй. Киноны төгсгөл хэсэгт өнөөх хүүг механик жижиг болгонгос болдог шүү дээ. Энэ яг л өнөөгийн нийгмийн хүмүүсийн хөдөлмөрийн мүлчлэгийг илэрхийлж бөө мэт дүрслэгсэн гэсэн үг. Хүүхдийн хөдөлмөрийн мүлчлэг нь Америк нэгдсэн улс, Европын улсууд 19-20 дугаар зууны хооронд маш их хөрөнгө дэлгэрсэн байдаг. Хүүхдүүд томчуудыг бодвол нэг их ядардаг. Хүний өдөөс үгэлж чадахгүй болоод хүний ятгалгад маш их амархан автдаг зэрэг нь тэдний хөдөлмөрийг ийм хүн мүлчлэгт өргөсөн байна. Тэд бол хамгийн хямд ажиллах хүчин, одоо хүртэл хүүхдийн хөдөлмөрийг мүлчлэхгүй л бидэнтэй зэрэгцэн оршоор л байна. Хамгийн сүүлийн үеийн тооцоогоор дэлхийд даяар 152 саягаар хөдөлмөрийн мүлчлэгт байн ордог хүмүүсийг төлөөлүүлсэн мэт харагдаж байна. 20-р зууны Франц марксист философч Луис Альтусер бол одоо хүмүүсийг өдөртгөхийн тулд ерөнхийд нь хоёр хуваадаг гэж авсуцсан байдаг. Энийх нь бол ideological state apparatus гэмээр нэрлэх бөгөөд энэ кинон сарахад хүмүүсийн далд ухамсарт галт тэрэгэнд үлдээх талаар багваар суулгасаар байдаг. Яг л нөгөө миний сургууль дээр гардаг хэсэг шиг гэсэн үг. Ямар ч газар Snowpiercer галт тэрэгнээс дээр байхгүй гэх пропаганда юм. Харин 2-р нь хэм бол repressive state apparatus. За энэ нь бол айдлог хангалтгүй тус арга нийгэмд илүү хэрэгцээтэй байдаг юм. Энэ нь юу гэсэн үг вэ гэхээр тэдний хөдөлмөр буюу биеийн хүчний ажлыг хэлж байгаа гэсэн үг юм. Энэ нэхвчлэн цэрэг цаадаа гэх мэт хатуу хүчээр илэрдэг гэхэд болно. Кинос харах юм бол сүүл хэсэгт амьдрдаг хүмүүсээр хүсээгүй байхад нь хөдөлмөр эрхлүүлж бүгд өрсөлдөг. Хэрвээ тэд ажиллаа хийхгүй юм эсэргүүцэл үзүүлэх аваас цэрэг цаадаагийнхан аргаа ашигладаг. Энэ л хоёр онол нь хүмүүсийг дарж хянаж хөдөлмөр эрхлүүлэн яг боол мэт ажиллаж бодол санаанд нь хүртэл нөлөөлхийг хичээж байгаа юм. Яг л 1984 зохиолын том ахыг санагдуулж байгаа гэхэд болно. Том ах үргэлж сонстгоо гэдэг. Дан ганц нийгмийн давхар гарал үүсэл баян ядуугийн ялгаа гэхээс гадна байгалийн үзэгдлийг гэсэн мөн тод томроноор харуулсан гэхэд болно. Хэр бидний дэлхийд ийм зүйл ирээдүй тохиолдвол яах вэ гэсэн бодол киног ихлүүлсэн өчөөстэй нэхэн бодлын мохорч нь үргэлж хадаатайх болно. Дэлхийн ертөнц хүний нинжин сэтгэл нэгүсэл алга болсон ч оршин тогтсон сурал байх болно. Хүн төрөлхтөн үгүй болоос дэлхийн сүйтгэх өөрчлөх юу ч үлдэхгүй гэх санааг өгөх гэсэн болтой байгаа. Сургуулийн хүүхдүүдэд гадаах ертөнцийн рүү гарвал үхэх аюултай юм сургадаг ч гэсэн харин ч гадаа эсрэгээрээ хэвийн амьдрал иргэн ирж байгааг хэнч анзаараагүй. Амд үлдсэн хоёроос бусад нь тэрхүү цагаан байгуутай амьдрал үргэлжлэн гих санааг өгсөн юм мессеж байгаа. Найруулж шилжих гэсэн санаа маш ингийн. Зүгээр дэлхий байглаа харьлахгүй л ирүүлэт бүгзрүүч нөшгөлнө гэх санаа байна. Хамгийн сүүлд нь нэг хүү Йон хоёр амьдлдэг шүү дээ. Тэд бол дэлхийн хүмүүсийн дараагийн эхлэл гэх санаатайгаар энэ хоёрыг амьдлдээсэ. Галт тэрэгэнд байсан бүх хүмүүс амьд үргэцсэн. Хэрв тэд амьд үлдсэн бол сайн зүйл болохгүй нь л автай. Дэлхийн амьдрал сэргийж байгааг мэдэх юм бол бүр хэцүү болох юм биз. Тиймээс хоёр гимгүү сайн санаатуудыг үлдээсэрэх баха. Яг л Библиэр гардаг Адам Ив хоёр шиг.
Энэ нь энэ хүү киног үзэж байгаа хүмүүст бяцхан итгэл найдварыг үлдээсэн байгаа.